Тэгэхээр бид орчлонд одоо эргэн дахин буцаж төрөө сансрын үрдэнд эргэлдээд байдгийн гол шалтгаан нь ердөөсөө л шунлаар хүлэгдсэн байна гэдэг. Тэгэхээр юунд нь шунаад байдаг гэхээр ердөөсөө орчлонгийн амгалан гэдэг зүйл дээр л шундаг. Тэгэхээр жаргахыг хүсээд одоо байгаа энэ нь ердөөсөө л нэг одоо дөрвөн хурууны одоо шунлаар хүлэгцэн гэдэг. Одоо дээд одоо дөрвөн хуруу буюу толгойн хамтанд, доод дөрвөн хуруу буюу доод үүдний хамгаалсан тачаас нь ирэхээр орчлон түлэгдээд байна л гэж яригдж байгаа. Тэгэхээр орчлонгийн зовлонд бид шундаггүй, орчлонгийн амгаланд л шундаг. Тэгэхээр орчлонгийн амгалан гэд нэрлэж байгаа эдгээрүүд нь эргээд бүгдээрээ зовлонгийн шалтгаан нөхцөл болдог. Бид угтаа бол одоо жаргахын тухай тэтэл ямарваа нэгэн үйл үйлдвэрийг үлдээд байгаа мөртлөөсөө тэдгээрүүд нь эргээд бүгд одоо хилэнцгийн хурагдал болоод байдаг.